Сайн байцгаана уу, та бүхэн миний нэг шинэ влогод тавтай морил. За, тэгээд яг дараагийн влогоос би эхлээд англи хэл дээр влогоо хийнэ гэж амлая. Өнөөдрийн влогоор бид гурав Тэрэлжийн Red Rock Resort-д очиод тэгэл дэлгүүр орж нөгөө машинд ингээд утсаа тогтоох юм авахгүй бол унаад байна. Хэрвээ тэрийг авах гэж үзээд аль болох хямдхныг авах гэж үзнэ. Тэгээд болохгүй аймар үнэтэй байгаад байвал угаасаа авахгүй л дээ. Миний энэ хувцас аймар урт цамц байгаа байхгүй юу? Хальт харахаар доогоороо юмгүй юм шиг харагдаад байдаг. Наач. Энийг нь утсан дээр нь авах уу те, утасныхаа артал. Бид хоёр энэ юугаа авчлаа. Тэгээд ямар нэгэн газраас баримтуудаа нэхэж авч байхгүй бол угаасаа баримтаа өгөх ёстой байдаг. Энд наачих уу? Яаж? Гоё өнгөтэй байгаад. За, ямар ч байсан нөгөө юмаа наагаад утсаа байрлуулсан. За, энэ яг юу вэ гэхлээр миний ukulele. За, ukulele байгаа. Аймар дотносон бид хоёр. I'm Mr. Lonely. Гитарнаас юугаар ялгаатай гэхээр мэдээж жижигхэн, сатуурхан утастай, дөрвөн утастай. За, ukulele-ний талаар ээж нэмж мэдээлэл өгөх гэж байна. За, Хавайяас гаралтай Юко гэдэг нь бэлэг гэсэн үг юм байна. Леле гэдэг нь өгөх, одоо бэлэглэх гэсэн үг гэсэн утгаар анх тэгж үүсч тэр нэр нь үүссэн юм байлээ. Тэгээд укулеле чинь их олон янз. Манай охины энэ найзалтай хөгжим нь болохоор концерт. Концерт буюу хоёр янзаар хөглөж болдог. Өнөөдөр юу өмсснөө харуулж амжаагүй. Тийм болохоор тийм фэшн хэсэг яваад заа юу. Тавчтай болсон. Яа. Синдерелла шиг болор таавчтай байх ямар санагдчих. Гоё санагдаж. Аймар халуун байна. Үсээ боохоос өөр арга байсангүй. Тэгэхээр ороод идэх юм авсан. Юу гэж байгаа? Тэрэлж дээр одоо л ирэх гэж байна. Хэнтэй ба? Оюука ээж хоёртой. Юу Тэрэлж вэ? <laughs> Бид гурав гарлаа гэж хэлээ өстэй би танд. Би түрүү та гуравтай бол таарсан шүү. Бяднууд ирсэн. Аймар дуу. Яа, чихэвч орооцолдчихлоо. Ямар халуун юм бэ те. Одоо яг энүүгээр гарч байгаа ийм батганууд яагаад ингэдэг вэ гэхлээр утсаа ямар нэгэн сандал дээр тавьдаг, газар дээр тавьдаг, тавиурууд дээр тавьдаг, энэ тэнд тавьдаг, кармалдаг, цүнхэндээ хийдэг бүх газар байдаг юмнуудаа аймар гоё аваад байна уу? Энэ дотор байгаа. Волейболын бөмбөг авах гээд хүн дээр нь очиод асуусан чинь байрлалаагүй хүнд бөмбөг нь цагийн 10,000 гэнэ. Бид хоёр сая зураг авсан, хэдэн зураг. Тийм, зураг авалт хийчлээ. Яг миний өдөр тутмын амьдрал YouTube ухаал байж байна. Тэрэлжээс буцаж байна. За. Буцах гэж байна. Найрамдлаас буцаж байгаа юм шиг санагдаж байна. Уйлж муйлаад эхлээд байгаа.